Би одоо энэ жилийн дээд дуусгасан Монгол хэл нэр багшаа. Ингээд өнөөдөр энэ хичээлийн намаа авлаа. Одоо энэ хугацаа дээд нэг ид Монгол хэл аа гэж та. Тэгэхээр хичээлийн намаа аваад үтсэн чинь бол манай хичээлийн нам дээрх угийн нам дээрх тэг холбор солигдчихжээ. Хагсан солигдчих. Энэ жанаа шавгаж гараа мартаж болохгүй. Утга сайлууны ард иргэдийн мандаж буруутахгүй нэ холбогдлтай учир тэгвэл эжин сан гэх мөтийн сайхан зохиолуудыг бүр яна солоод тийм зохиолоор орцсон зохиолыг сольжээ. Бас тэгвэл халахын зохиолууд бас олонхийн хасагдсан байна. Энэ бол энэ жилийн шин дөөд нэгийн Монгол хэлнэ 2 дэвтэр номдох бараг 10 зохиолыг сольчихсан байна. 10 зохиол яваа хийсэн байна. Иргэл гойгийн дурсан гэсэн сайхан зохиол байсан. Олнад монголчуудын одоо хүүхдээ хүмүүжил гэрийн хүмүүжлийн хамаатай сайхан өвлөгийн зохиол байсан. Аваа хийчихтэй.